Сайн байцгаана уу манайхаа. Одоо бид хоёр манай найз маань одоо ингээд утсаараа бичлэг хийж байгаа. Тэгээ манай найз мөнгө тоглоом тоглож байгаа. Тэгээд тоглоом Game World гэдэг ийм тоглоом тоглож үзүүлнэ. Би та нарт тоглож үзүүлнэ за юу. За. Тэгвэл та нар мэдэх юм бол зүгээр үз за юу. Тэгээ бас like and subscribe дараарай. Subscribe. Оо, миний бичлэг дээр бас like дараа subscribe. Тэгээ тэр нэр нь Sonor and шүү. Аха, Сонор and. А Монгол энэ манай найз Монголыг гэдэг нэртэй. За тоглохгүй. За. Яаж байгаа. Энд энэ Game World гэдэг. Тэгээд энэ дээр нь дараад та нар мэдэхгүй бол би та нарт зааж өгье за юу. Энэ бол манай гэр. Тийм, энэ бол манай гэр. Тэгээд дараа нь ингээд жоохон хүлээдээ маань хугацаа нь явдیں۔ Тэгээ одоо ингээд гэр рүүгээ явж байгаа. Одоо манай гэрээ нөгөө нэг галтайгаа энэ бол манай том өрөө, тэгээд дээшээ яваад гоё гоё өрөөнүүд байгаа. Энэ бол манай чөлөөт өрөө, ийм гоё. Тэгээд энэ бол энэ манай унтдаг унтлагын өрөө. Ийшээ явах юм бол байгаа. Ийшээ явах юм бол хүүхдийн өрөө, эмэгтэй хүүхдийн өрөө энд байгаа. Хүүхдийн өрөө л ийм хөөрхөн. Хүүхдийн өрөө ийм хөөрхөн. Энэ жоох хүүхдийн өрөө. Энэ ингээд тоглодог. Энэ хүүхдийн өрөө аймар хөөрхөн ягаан өнгөтэй. Тийм, ийм гоё ягаан өнгөтэй. Аха, хүүхдүүд ягаан өнгө дуртай учраас нөгөө ягаан Энэ гэхдээ эмэгтэй хүүхдийн өрөө мэдэж байгаа биз. Ингээ гэрлийн асууч за юу. За, одоо би хүүхдүүдээ гаргаж ирэх хэрэгтэй. Энэ чинь би байгаа зү. Тэ. Энэ би. Энэ тэгээд ээж наа. Ээж нь юм би. Энэ муур. Энэ муурын бол энийг аав нь бол. Гэхдээ одоо гэхдээ хоёр өрөө байхгүй. Жоохон хүүхдийн өрөөг хэдүүлээ. Энэ нөгөө нэг нөө баг эмэгтэй дүү нь байгаа шүү дээ. Part 2 дээр уулзъя..